Үнэхээр оршигч эзэн танд баярлалаа. Энэ цагт өөрийн амьд үгийг та бидэнд хийж өгч. Бидний зүрх сэтгэлээр ариун сүнсээр таврын ажлыг хийх болтугай. Энэ цагийн даатхан Иесусийн нэрээр залбирлаа. Амен. За жаахан чандалж. За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайн шинэлсэн үү? Би ямар ч байсан нэг хил тагалсан байлаа. Тэр нь айгүй харамсаж байгаа. Яаж махаа идэж турсан гэлээ. Тэгээ бүгдээрээ хажууд байгаа хүмүүс хараад ер нь гайг байна уу яаж юм. Нууц хаалцсан байна. Өнөөдөр их гоё харагдаж шүү гэж мэдчихгүй хажууд байгаа хүмүүстэй. Цагаан сарын баяр маань болж байна. Одоо өнгөрсөн баяраа буюу шинэ хуучны дуусч байгаа юм тийм. Тэгээд манай өнөөдрийнхэн зарлалтаар ер нь дууссан шүү. Ер нь хараад байхад их гоё баяр юм байна гэдэг би ер нь мэдрээд байгаа л та. Яг ачаал энэ тэрийг нь бодвол гоё биш. Гэхдээ ах トゥ ус амраг садантайгаа уулзаж тэднийхээ царай зүсийг нь харж жилд нэг л очиж байгаа шүү дээ. Зарим хүмүүс таа тийм. Тэгээд заримд нь бас харагдаж тэгээд амттай сайхан цагийг өнгөрүүлдэг энэ баяр маань бас эзэн бурхнаас монголчууд бид бүхэнд өрөөгцсөн гайхамшигтай баяр юм байна гэж ойлгож энэ баярын талаар хамтдаа эзэн талархах гэдэг хөө. Яг хоо ерөнхийдөө бол энэ баярыг холин бат болгочоод байгаа л та. Яг ямар утгатай байсан энэ тэрэг бол одоо алдагдуулаад шашин биш нэрлэгдэж байгаа тэдгээр төлөөллүүд маань өөр юм сүлээд тийм ээ. Тэгээд бид заагаад өнөөдөр хүртэл ирээд холио мат болж байгаа л. Тийм ч утгаараа Христэд итгэгч бидний хувьд цагаан сараа ер нь хэрхэн баярлах ёстой юм бэ гэдэг талаар асуулт гарч ирсэн. Миний дотор ч гэсэн асуулт байдаг байсан, та дотор ч гэсэн асуулт байсан байхаа гэж бодож. Ер нь бүгдээрээ зовлосон биз дээ. Зовлосон. Үгүй инээ тэрэг гармаар ингэж ингээд үлдсэн байхгүй биз дээ. Бид нар бүгдээрээ зовлосон байхаа гэж бодож. Зарим хүмүүс зарим одоо төлөөллийн хувьд золгох нь бол буруу. Тэгээд одоо харийн шашны тэр зам үлийг бид нар дагаж өнгөрөх ёсгүй гэж ярьдаг хүмүүс байдаг. Харамсалтай. Бид нар бол тэгж ойлгохгүй хаа гэж бодож. Надад нэг олон удаа нэг давтамжлын адилхан зүйл тохиолж ирсэн юу вэ гэхээр манай гэр бүлийнхэн бас үл итгэгч хүмүүс юм хэлсэн. Та нар ер нь золгох юм уу? Тэгээд золгох нь зүгээр үү? Энэ талаар би итгэгч хүнтэй хүртэл ярилцаж үзсэн л дээ. Тэгээд ер нь золгодог юм уу инээ тэрэг? Юу золгохгүй байт юм чи ямар? Тэгээд бид нар ч сайхан монгол хүмүүс байна да. Инээ тэрэг минь тусаа мэдлцээ ахмад буурлаад хүндлээд золгох бол асуудал биш ээ гэж. Заримдаа хүмүүс ч гэсэн бидний нэг тэгж тусдаа нэг юм тусгаар ойлгох гэдэг тийм. Та нар ер нь яг ямар хүмүүс юм бэ? Тэгээд нэг талаараа тэр хүмүүсийг тэгж бодож байгаа нь өөрөө буруу биш юм. Үл итгэж хүмүүс анх удаа цуглаанд ирээд Христ итгэгчдийн талаарх маш сонин мэдрэмжийг авдаг. Маш сонин мэдрэмжийг авдаг. Тэд ямар мэдрэмжийг авдаг вэ? Энд чи байгаа их хүмүүс магадгүй мэдэрч байгаа анх удаа цуглаанд ирэхэд юу мэдэрч байгааг биш. Миний хувьд л тийм ч айтайх мэдрэмжийг юу авч байгаа. Бид нар маш сонин мэдрэмжийг байна. Тэр хүмүүс маш сонин мэдрэмжийг авдаг. Тэгэхээр тэр мэдрэмжийн чухал юу юм бэ гэдгийг би өнөөдөр хуваалцсан. Энэ бол Бурхны хайр. Та нар хайр гэдэг хэлэхгүй. Энэ бол Бурхны хайр. Яг ч мэдчих биш хүмүүс цуглаанд орж ирээл ингээд нэг бие бариад ч юм уу нэг юм шал өөр ертөнцид ороод ирдэг тийм. Нэг шал өөр мэдрэмж аваад. Тэр хүмүүс яг юу мэдэрч байгаагаа ойлгодоггүй. Тэгээ ойлгохгүй байсараа бол гардаг л та. Гэхдээ тэр хүмүүс яг нэг тийм муухай гэж хэлж чадахгүй. Тэр нэг юм сайхан гэж хэлж чадахгүй нэг юм 2-3 дунд байсаар болж байгаа бол гардаг. Тэгээ энэ мэдрэмжийг юу ч хийж байгаа гэхээр энэ бол Бурхны хайр юм аа гэж. Амен. Эвд бол чуулган дотор эзний сүм чуулган бүрт Бурхны хайр түүний ивэл нэгүсэл дүүрэн байдаг учраас тэр харанхууд байсан, найдваргүй байсан, орхигдсон байсан тэр хүмүүс эзний хайрыг мэдрэхдээ ерөөхдөө ихний хэлжинд ойлгохгүй. Хэсэг хугацааны дараа бид нар одоо өөрсдийнхөө байгаа байдлыг хэрвээ анзаарж байгаа бол
Энэ бол эзний хайр мэнэ гэдэг бид нар мэдэж байна. Амен. Илч Паул Тесалоник хотынд нэгдүгээр захидлаа бичсэн байна. Өнөөдөр бид нар тодорхой нэг хэсгийг уншиж хэлсэн бэхээр учир нь та нарын мэдсэнчлэн бид хизээж зурсарч үгтэй шунхай сэтэлтэй байгаагүй. Бурхан үүнийг гисч бид алдрыг хүмүүсээс та нараас ч эсвэл бусдаас ч ирээгүй. Христийн элч нарынхаа хувьд шаардлага үзүүлж чадах байсан ч бид та нарын дунд их хүн хүүхдээ асрах мэт зөөлөн байсан. Та нарын төлөө халуун сэтгэлийн улмаас бид та нарт зөвхөн Бурханы сайн мэдээг бус өөрсдийн амийг өгөхөд ч баяртай байсан. Учир нь бид та нарт хайртай болсон юм аа. Маш хүчтэй хэлж байгаа үг хамгийн сүүлийн хэсэгт гарч байгаа тийм үү? Өөрсдийн амийг өгөхөд ч баяртай байсан. Та нарын төлөө. Учир нь бид та нарт юу гэж хайртай болсон юм аа гэж. Өөрөөр чуулганы итгэж ахад бас бид бүгд бие биендээ хайртай гэдэгт итгэлтэй байна. Сая түрүүн би хэлсэн цагаан сарчиг сайхан баяр юм аа гэж тийм. Нэг талаараа бидний алдаа тутагдлыг бас хийж өгч байгаа юм л. Өөрөөр чуулганы итгэгчдэр бид бүгдээрээ бидний сойдор бол уулзаад зарим 7 хоногт 3-4 өдөр бол найдвартай уулзаж. Төрснөөс ялгаагүй. Төрснөөс өөрсдөө бид нар бас. Энэ бол эзний хайр юм аа гэж би хэлмээр. Энэ бол эзний хайр. Төрсөнтэйгээ бид нар жилд нэг удаа уулзж ийж төрөөгүйтэйгээ бид нар хэд уулзаа. Сүүлд би яг магтаалын хойно зогсоод анзаардаг болсон л да. Бид яагаад ч юу эзнийг ингээд магтаал нэг дуунуудаа дахин дуулаад ясч өөддгүй ирээл ингээд залбираад хамтдаа суугаад ингэх юм. Бидний амьдрал яг яагаад ийм болсон бэ? Яагаад энэ хэм маягт орцсон болоо гэдэг асуулт өөрөөсөө асууж. Биднийг яг юу хөтлөх юм бол? Биднийг яг юу өдөртдөг юм бол? Таныг өнөөдөр энэ газар юу авчих вэ? Хариулт маш юм. Энэ бол эзний хайр. Энэ бол эзний хайр гэж байна. Бусад шашнуудын талаар би маш их бодож байгаа. Зарим нь их харж байгаа. Христтгэл бид бусад шашин хийгддэг эдгээр бүлэглээс ер нь юугаараа ялгаатай юм бол. Буддын шашин. Одоо цагаан сар маань ингээд өрчин шиний 15 дотроо багтаа засалнамаа хийх хэрэгтэй. Манайхан мэдж байгаа юм. За янз бүрийн шашин байгаа. Тэрнээс бид нар маш хүчтэй гэж нэрлэж болохоор нэгэн урсгал юу гэдэг нь бол муслим шашин гэж байгаа тийм. Муслим шашин. Маш хатуудыг жагтай. Мөрөглийн, залбирлын тодорхой цаг минуттай байдаг. Христ итгэл бидний амьдрал бусад шашнаас яг юугаараа ялгаатай юм бэ? Ямар нэгэн ялгаа байх ёстой. Хэрвээ ялгаагүй бол бид нар энэ нэг шаардлага байсан. Ямар нэгэн том ялгаа байгаа гэж. Тэгээ би үүнийг ингээд бодож явах зураа энэ аюух бодогддог байсан л. Тэгээ өнөөдрийн библийн ишлэлтэй нүр тулсан. Энд чинь юу вэ гэхээр ихийн зөөлөн ихийн тэр хүүхдтэй ханддаг хандлагаар бид та нарт хандсан гэж. Илч Паул Тесалоник хотын энэ чуулганыг бол тарьсан юм байна. Энэ чуулганыг бий болгосон эзний сайн мэдээг барьж очсон юм. Тухайн нөхцөл байдал Паулийн бодит нөхцөл байдал ямар байсан бэ гэхээр тэр Филиппо чуулганыг тариад тэнд байж байхдаа юудичүүдийн асар их хавчлагыг амссан талаар ярьж. Энэ хоёрдугаар бүлгийн ихний хэсэгт ярьж. Паулийн нөхцөл байдлыг цөмөр одоо ингээд бодож үзье л та. Бид нар нэг газар очлоо, авлын дараа сайхан очлоо. За баян онгоц очлоо гэж бодож очлоо гэж. Ачаад тэнчнээс бид нар маш их хавчлаг зовлон амссан байна. За зодуур нүдүүр бол энүүхэнд тий. Ер нь бол шулуу шидүүлж, нулимуулж, хөөдөж, гадуурхагдж, ад үзэгдэж муу хэлэгдэжсэн байна. Ингэж явж байхдаа би эзний үгээр танаа чуулган руу хөтлөгдсөн юм аа гэдэг талаар Паул хэлж. Уул нь өнөөдөр бид нэг газар очиод хүлээж авахгүй пупа гэж зодож нүдэд байвал за волейбол гэж бодно тий. За хишиг түүх. Гэж махад зогжих ямар учиртай юм бэ? Гэхдээ чухал зүйл энд эзний хайр, Бурхны үг түүнийг хөтлөн
дагуулсан талаар ярьж байна. Хаалцны хотынхныг маш их урамшуулдаг. Яг ийм 1-2 дугаар бүлэг ер нь 1-р сэдвийг тэр аяараа маш их урамшуулж та нар ийм байсан, та нар тийм байсан, та нар мундаг байсан. Ийхүү ярьж байхдаа бид та нарт Бурхны хайраа хандаж үйлчилж ирсэн юм аа гэхлээр зөвмөр тодруулъя л. Хэрэг сэтгэл бусад шашнаас юугаар ялгаатай юм бэ гэж. Би та нараас нэг чухал асуултыг асуу. Өнөөдөр энэ газар мөрөглийн өрөөнд ямар нэгэн юм Бурханаас авах гэж ирсэн бэ? Гордож гэж юм тий. Санаахж, шунхаа сэтлэр ирсэн байх. Байхгүй гэдэгт би маш их итгэлтэй. Гэхдээ та нар дотор юу гэж байгааг мэдэхгүй л. Шинийн нэгний өглөө хүмүүс уулан дээр гараад тэгээд орхын улаан нарыг төрүүлж харж байгаа тийм 12 жил практикч байгаа юм шиг. Тэр хүмүүст маш их хүлээлт байгаа байхгүй маш их хүлээлт. Юм аммаар байгаа. Тэр уулан дээр хурдж гараад тийм ерөөсөө ингээд үлгэг өөргөөл тэгэл нар үзэх юм шиг ингээл тэр нарыг л харах юм бол тэр жилдээ бол их л өөрт нь сайн байх талаар тэр хүмүүс бодож байна. Одоо ингээд чиний 15 дотор засал ном уншуулна гэж. Өөр олон шашнууд байна л. За одоо жишээ нь би муслим шашныг ярил. Өдөрт 3-4 удаа яг тодорхой тогтсон цагт тэд мөргөл өргөдөг. Та нар өдөр болно гэж боддоо. Бид нар тэгтэл яаж юм? Бүтэн сар цагтаа цуглах гэж болох хайж байгаа шээ. Муслим шашны тэр хүмүүсийн харах юм бол өдөр болгон эзний өмнө эзний өмнө гэнээс өөрсдийнхөө тэр шүтж байгаа зүйлдээ Тэнгэр бурхан гэж ярьж байгаа зүйлдээ тэд нар мөргөж байна. Зорилго нь бас маш тодорхой. Тэд нар айцтай байдаг. Нэг ч мөрөглийг алдаад би шийдвэрлэх үедээ. Тийм ээ. Цагаасаа хоцорсноосоо болоод би тэгээ одоо аврахдахгүй байх үедээ гэдэг айц тэд дүүрэн. Зорилго нь бас маш тодорхой. Авахыг хүсэж байна. Эцсийн хүчтэй авахыг хүсэж байна. Тэгвэл өнөөдөр бид энэ газар аврагдахын тулд суцааж байна уу? Бүтэнсээр эзний өдрийн мөрөглийг өргөхгүй бол бид нар авралаа алдах гэдэг юм шиг учраас та ярьж байгаа юм. Бас үгүй гэж хэлээ. Энэ дотор бид Христ итгэлээ илүү тодорхой бид ойлгосоо гэж хүсэж байна. Бид эзнээс аль хэдийн авсандаа энэ газар сууж байгаа гэдгийг тунхагламаар. Амен. Бидний эзэн биднийг айдсаар, бидний эзэн ямар нэгэн боолчлоо, бидний эзэн ямар нэгэн чанга хатуу сахилах батаар байлгадаг учраас бид энэ газар ирээгүй. Харин эзэн биднийг хайрлсан учраас бид энэ газар ирсэн юм аа. Амен. Бас нэг асуулт асууя. Бид ямар нэгэн сүм чуулганы хатуу дэг жаяг дөрвөн журмаас болоод цуглаандаа ирэхгүй үндсүх байна. За одоо ингээд ирэхгүй бол ингэж торно. Тийм ээ? Ингээд ирэхгүй инээ тэр энэ зүйлсүүдийн алдаа дутагдлын эндгэдлийг гаргах юм бол ингэж шийтгэнэ гэдэг зүйлээс бид нар айцаасаа болж ирээгүй тохиолдол бид нар байгаа юм. Бид нар байхгүй. Бид нар байхгүй гэдэгт би итгэл. Харин эзэн биднийг хайрлсан учраас энэ газар бид магтаалтайгаар бид талархалтайгаар бид баяр хөөртэйгээр сууж байгаа гэж итгэлтэй. Амен. Бид нар ер нь их монголчууд ер нь бид нар их дуучин ард түмэн тийм ээ. Ер нь дуулж чадахгүй хүмүүс тун хаврахтай. Ер нь нэг ахтайгаа заасанд явдаг. Тэгээд би байг дуулт юм байна лээ. Тэр өөрөө мэдэхгүй шүү дээ. Тэг чи надад нэг өдөр хэлсэж шүү дээ. Байг дуулах юм аа. Баг ядаргаатай шиг байна. Жаргалтай өний өмнө амнаас ерөөхдөө дуу их гард юм аа. Тэгээд эзэн бурхныхаа ивэл дотор байгаа бид яагаад ч түүнийг магтаж яагаад эзний хүндэлт юм бэ? Яагаад тэгэхээр бид түүний ивэл дотор байгаа учраас. Амен. Хажууд таанаас ивэл дотор байгаа учраас гэж хэлэхгүй. Бидний аврал бол эзнээс гаралтай. Бидний аврал бол эзэн бурхнаас ирсэн. Яг номын 3 дугаар бүлгийн 16 дугаар ишлэгийг харах юм бол тийч бурхны хайрын талаар, түүний авралын ажлын талаар маш тодорхой хэлсэн жижигхэн ишлэл байна. Бурхны зөв үнэхээр хайрлсан. Тэгээ эндээс бид нэг зүйлийг харж байна.
Бид Бурханаар хайрлагдахын тулд юу ч хийгээгүй. Амен. Бидний итгэл, бидний амьдралын зорилго зөвхөн Бурхан дээр төвлөрч. Бид авах гэж ирдэг биш. Харин аль хэдийн бид Бурханаар хайрлагдсан учраас түнд талархаж байгаа юм байна гэдгийг бид нар олж харж чадчих. Амен. Библийн эсхийг харъя. Христийн элч нарынхаа хувьд шаардлага үзүүлж чадах байсан ч бид та нарын дунд их хүн хүүхдээ асрах мэд зөөлөн байсан. Энд чинь нэг тодорхой юм ярьж байгаа юм юу гэхээр Христийн элч нарынхаа хувьд элч Паул ярьж байна тийм үү? За бид нар бол ингээд сүмж болгонд харж байгаа бол бид нар мундаг хүмүүс. Бид нар энэ мундаг хүмүүсийнхаа хувьд бол та нарт шаардлага тавьж болохоор байна. Энийг анги тэрэгатик гэл тийм ээ. Гэхдээ тэгээгүй гэдэг талаар ярьж байна. Өөрөөр хэлбэл бидэрт бол одоо тийм боломж байгаа. Нэг нэгэндээ бид нар шаардлага тавил те. Хоо хаа энийг анги тэрэгатик боломж элчийн хувьд бол байгаа талаар ярьж байгаа. Байхгүй талаар биш. Гэхдээ байгаа ч гэсэн бид эхлээд үүнийг биш харин бид эзний хайрыг их хүн үр хөвгтдээ хэрхэн хандж байгаачлан тэр хайрыг бид нар өртөл болгож байгаа талаар ярьж байна. Эвд орчуулгын итгэж бид нар өөр хоорондоо хин нэгнийгаа зандарч хин нэгнтэйгээ юу харьцахаас илүүгээр харин эзэн биднийг хэрхэн хайрлсан шиг бид нар бие биентэйгээ харьцгаа хэмээн урамшуулж. Амен. Зарим төлөөллүүд, зарим урсгалууд, магадгүй өмнөд төр зарим чуулганууд хүртэл байдаг. Нэг нэгэндээ аягүй шаардлага тавьдаг. Энийг анги тэрийг адаг гэж. Та манай чуулганд талархалтай ийм уур амьсгал байдаггүй гэж би итгэдэг. Бид нар үргэлж бие биенийгээ эзний хайрын дотор тийм ээ хүсэж, гуйж, тэгээд талархаж ханддаг гэдэг итгэлтэй. Тэгэхээр энэ хандлага бол эзний хүсэл төлөвлөгөө юм аа гэдэг ирчиж. Эвд орч чуулганаар дамжуулаад эзэн мянган сүнсийг аврахыг хүсэж байгаа. Амен. Бидний өмнө эзэн маш гайхамшигтай тэр зарлмын замыг бэлдсэн байна. Харин биднийг хагаралтуулж, биднийг буталж, биднийг сүрлэхийг хүсдэг морь Иесус үргэлж бидний дэргэд байдаг гэдгийг бид нар мартаж болохгүй. Иш Паулийн олон сүм чуулгануудыг тарьсан, эзний сайн мэдээг тунхагласан, бусдыг хайрлсан, эзний үг рүү чиглүүлсэн, түүний амжилттай байсан гол шалтгаан өнөөдөр эзний үгэн дотор дурддагч. Тэр юу юм бэ? 8 дугаар шүү. Та нарын төлөө халуун сэтгэлийн улмаас бид та нар зөвхөн Бурхны сайн мэдээг бус. Ганцхан сайн мэдээг л хэлээд тийм ээ. Одоо юу гэдэг. За би одоо ингэ чам сайн мэдээ ярьснаас тэгээд өөрөө мэдээрэй. Одоо би чамд өргөө шүү. За өөр хүмүүст очиж ингээс ярьж нэг өрнөөс гарьяа гэж. Тийм зүйлийн талаар яриа. Хэрвээ эзний сайн мэдээг бид нар тунхагласан бол, эзний үннийг бид нар бусдад гэрчилсэн бол, үргэлжлүүлээд тэдний төлөө амиа өхөөсч буцааргүй тийм их Христийн хайраа бид нар бусдыг хөтлөх ёстой. Бид нар удирдах учиртай гэсэн үг. Амен. Өнөөдөр сургаалын сэдв бол хайрын үйлчлэл гэж. Бидний амьдрал бол тэр чигтээ үйлчлэл. Яагаад энэ дотор хайрын үйлчлэл гэж онцолж байгаа юм? Олон хүмүүс өөрсдийнхөө үйлчлэлийн он жилүүдийг би хийсэн гэж хэлдэг. Тийм ээ? Ингэсэн, би тэгсэн. Би тэдэн жил эзэнд үйлчилж байна. За одоо болоо. Овоо цоцоос юм ер нь алга гэж. Яг тийм тохиолдолд би таарчсан. Би одоо 10 хэдэн жил цуглаанд ингэж үйлчлээ. Тэгээд миний амьдрал одоо дээрц юм аа. Тэгэхээр одоо яах вэ? Болидоо гэж. Өндөө бид нар үйлчлэлийг зөвхөн сүм чуулган дотор заримдаа харах гэдэг. За би ямар нэгэн одоо цуглааныхаа нэг баг инээ тэрэд хариулах хэрэгтэй байна гэж бид буруу ойлгоод. Гэтэ үүндээ бидний амьдрал тэр чигтээ эзний хувьд түүнд өргөх үйлчлэл юм байна. Бидний амьдралын утга учир бол үйлчлэл юм аа. Та бүхэн үйлчлэл гэж хэлэхгүй юу? Бацуур гэдэг хүүд эзнээс маш хүчтэй ирсэн үг яг энэ байдаг. Юу вэ гэхээр үйлчлэл. Би санжийн л 14 наснда үнэхээр их баярлж хөөрч догдолч нойргуудж ийсэн амиг санжийн л та. Эзэн үйлчлэл гэж хэлсэн. Бидний амьдралын утга учир бид өөр хоорондоо бол
зүйлсүүдийг барьцаалгаа. За миний амьдрал дуучаар ийм юм аа гэж. Дээснээс надад өгөгдсөн юу байсан бэ гэхээр бүх амьдралаараа чи надад үйлчлэх болно гэж хэлсэн. Тэр эзний дуудлагыг би амийн хэмээн хүлээж авсан. Гэтэ энэ ганцхан надад өгөгдсөн дуудлага гэдэгт би итгэхгүй. Хүн болгонд онцгойлон өгөгдсөн дуудлага гэдэгт итгэлтэй байна. Эзэн бидний амьдралыг өөртөө амьд анхлан үнэрт үргэл болгон хүлээн авахыг хүсэж байна. Амен. Эзэн дотор нэг гэр болон дуудагдсан бидний хувьд эхлээд бид бие биенийгээ эзний хайрын дотор босгож, эзний хайрын дотор бие биенийгээ хүлээн авч, бие биенийгээ уншуулснаа бид нар эндээс гараад үл итгэгчдийг гэр бүлийнхнийгаа эзний хайрыг хүлээн авч чаддаг. Үнэн дээр гэр бүлийнхэнтэйгээ уулзаал ингээл золгоол ингээл хөрөлдөөд хөвгөлтөөл явж байхад надад дандаа нэг юм өрөвч сэтгэл төрдөг. Мэдээд сайхан насалсан, сайхан амьдралтай, сайхан төлөвшсөн, үлгэр дуурайл аммаар тийм хүмүүс байдаг л. Гэхдээ бид нар анзаарч нэг л юм дутуу те. Тэдэнд аврал найдвар ерөөсөө огтоосоо харагддаг. Тэгээд ер нь үл итгэгчдийн за амьдарч байгаа амжилттай байгаа хүмүүсийн ярьж байгаа нэг л юм нөгөө нэг өөрсдийнх нь олж цуглуулсан нэр хүнд. Тэрийг л ярьж. Тэгээд би ингэж ингэсэн. Тэгээд ийм тийм байна гэж. Гэтэ үүндээ хамгийн чухал нь эзний аврал юм аа. Ганцхан эвэл ямар чуулган биш. Өөр олон мянган эвэл ямар чуулганыг эзэн тарихыг хүсэж байна. Бидэнд эзний хайрын үйлчлэл байгаа юу? Эзэн таныг амьдралаар чинь дуудсан гэдэгт би итгэлтэй байна. Хажууд байгаанаас дийлэх бурхан таныг дуудсан. Сэдэн томын 2 дугаар бүлгийн эхний хэсгийг би та бүхэнд уншиж байна. Ах トゥ нараа бид та нар дээр дэмий очиог та нар өөрсдөө мэднэ. Харин та нарын мэдсэнчлэн бид урд нь Филиппойд зовж занчигдсан ч маш их эсэргүүцэл донд Бурхны сайн мэдээг танаас ярих зориг Бурхан дотор бидэнд байсан юм аа гэж хэлж байна. Яг энэ байгаа газраас бид нар цааш явахыг хүсэж байгаа бол бидэнд бүх хүч чадал тэр бүх зориг нь Бурханаас ирэх юм. Бид өөрсдийнхөө хүчээр хийх биш. Харин эзэн Бурханаас бидэд өгөгдсөн Бурханы хүч чадлаар бид нар хийх боломжтой юм аа гэж эзэн өдөр хэлж байна. Энэ хаанаас эхэлдэг юм бэ гэхээр хайрын үйлчлэлээс эхэлдэг юм аа. Амен. Хайрын үйлчлэлийг цуглаан дотроо би нэг хэдэн өнөөс анзаарсан шүү. Үнэхээр дуураймаар. Манай ахлагчсар байгаа шүү дээ. Нэг тоотой. Тэгээд хүмүүс урд нь яриад байдаг байсан. Манай энэ ахлагчсар өстэй гоё үйлчлдэг. Суугийн ахлагч маань би өстэй гişнэрийнхээ үйлчлэлийг хараад өстэй үнэхээр их урам авсан. Яагаад идэв болтойг би анзаарч байсан байхгүй. Миний харамсалтай биш юм байна. Нэг бодит жишээ хэлээ л та. Гэс сууж сайхан ингээл уулзаал тэгсэн чинь аяг тавг ширээ энэ тэрэ хурах асуудалтай нөгөө хэд хөдлөд идэв. Нөгөө тэднээс доод үеийнхэн залуучууд суугаад гэж. Тэгэл суудсан тийм л. За нэг өөр юм уу гэж хэлээ те. Энийг бол би болохоор нөгөө хүмүүс нь инглээ тэд нар нь одоо залхуурлаа гэж юусэн хэлэхгүй байгаа. Энэ зүгээр юм бодит нэг юм хөвцөн яваад байхгүй юу? Нөгөөдөл нь хийгээ сурчиж, нөгөөдөл нь хийлгээ сурчиж тийм. Тэгээ бидний дотор нэг юм одоо залуучууд нь нөгөө юм ингээд нэг бусдыгаа даах, буураагаа ингээд хүндлээд урдуур нь орох гэдэг юм надад бол маш дутмаг харагдсан. Нөгөө л хэдэн ихчнэр хөөрхийг хийж явах стач юм шиг ийм зүйл болоод. Тэгээ би чиг яах гэж авч байгаа гэхээр залуучуудаа хөдөл гэж байгаа биш. Хайрын үйлчлэлийг бид нар дотроосоо маш бодитойгоор бид нар харж чадчих. Ямар нэгэн хоёр талтай бодлого биш. Ямар нэгэн хариу нэгсэн биш. Зүгээр л хийж байгаа. Энд чинь үйлчлэл гэдгийг бид нар ойлгож байгаа тийм. Зүгээр хийж байгаа. Юм хийх талаар бид нар ярьж байгаа. Өөр зүрхсэл дотор бурхан танд хайртай шүү. За би таны төлөө залбирнаа гэдэг ийм ариун үгс биш. Харин бид нар яах ёстой вэ гэхээр бодитоор бид нар жоохон одоо ухаантай гэх юм уу тийм. Бид нар бие биенийхээ
бид мөрнөөс нь өргөх ёстой гэдэг бид ойлгож байна. Амен. Бусад шашнаас бид юу ялгаа тавиа гэдэг талаар ярьсан. Энэ бол Бурхны хайр гэж хэлсэн тийм үү? Энэ дотор бас хайрын үйлчлэл. Энэ бол ямар ч албадлаггүйгээр биднээс гардаг зүйл. Энэ бол эзний ашгүй түүний сүнс дотор биднээс өөрөөс минь өөрийн ирэхгүй ундарч идэг үйлчлэлээ гэж бид ойлгох хэрэгтэй. Өөрийн ирэхгүй бид нар цаанаас гарч идэг үйлчлэлээ гэж бид нар ойлгох хэрэгтэй. Айдас бусдыг маш хүчтэй дагуулж чиглүүлж чаддаг. Хэрвээ бид нар хүний тоон дээр анхаарч, цуглааныхаа эрдсэн дээр анхаарч, бид нар хий хоосон хөөргөдлийг хүссэн бол энэ амархан. Тийм үү? Бид нэг 10 хүнийг цалинжуулаад за та нар ингэж үйлчлээрээ ирж байгаа хүмүүсийг ингэж ухтаж аваарай, ийм зүйлсүүд хийгээрэй гэд үйлчлэх бол маш амархан. Гэтэ бид тэгдэхгүй. Бид нар анханасаа эзний хайраар бид нар чадах чимээгээр бид бусдаа бид нар бие биендээ үйлчлэдэг. Энэ үйлчлэл маань тэр итгэлийн хүмүүсийн сүнслэг суурийг маш батгах тавьж чаддаг. Заримдаа бид нар өсөхгүй байна. Заримдаа бид нар болохгүй байна. Бид нар итгэхий удаан байна. Хоосон суудад бид нар аюу их байна гэж бид нар заримдаа хоорондоо ярилцсан. Гэхдээ үүнээс илүүгээр бид итгэгчдийнхаа итгэлд бие биендээ тавих үйлчлэлдээ бид нэхлийг илүү анхаарах хэрэгтэй. Амен. Бид бие биендээ үйлчлэх, бие биенийгээ хайраар хүлээж авахдаа бид илүү анхаарах хэрэгтэй. Үүнийг минь хараад цуглаанд ирж байгаа шинэ хүмүүс, үл итгэгчдэр эзний тэр хайрын үйлчлэлийг мэдрэх болно. Амен. Хайрын үйлчлэлийг тэд амсах болно. Хэнийг нь орж ирээд бид нар бие биентэйгээ зогсохгүй байгааг харуул Христийн нэрийг тэд магтах боломжгүй. Хэнийг нь орж хараад бид нар бие биенийгээ хүндлэхгүй байгааг хараад тэд эзний хайрыг ойлгох боломжгүй. Харин бид бие биенийхээ төлөө зориулж байгаа буцааш нэхэхгүй эзний тэр дуусшгүй хайрыг тэд хараад эзэнд итгэх болно. Амен. Хажуудаага найсаа урамшуулахгүй юу? Эзний хайр чамд хайртай шүү. Энэ надад нэг ишлэл маш их таалагдаад байгаа. Учир нь бид та нарт хайртай болсон гэж. Учир нь бид та нарт хайртай болсон. Энэ ямар хайр ярьж байна? Бурхны хайр ярьж байна, тийм ээ? Бурхны хайргүй хайртай болоод байвал балар шүү дээ. Эцэг Бурхны хайр ярьж байна. Сайн мэдээг тунхаглаж, бусдыг халамжлахад Бурхны хайраар тэдэрт хайртай болох хэрэгтэй талаар гарч байна. Зөв. Бурхны хайраар тэднийг хүлээж авах талаар ярьж байна. Нөгөө шинэ хүн хүрээд ирэнгүүт бүгдээрээ ядаж очиод гар барьчаач гэдэг байгаа шүү дээ. Нүрэлүү нэгцэлж чаддгүй маа гэж ядаж ингээд гар барьчаач гэдээ бид нар хүсээд байгаа тийм. Чинээр цуглаанд хүн орж ирж байгаа бол гэж тийм. Заримдаа юу Бурхны хайраар хайртай болох битэл өөр хайраар надад хайртай очиод гэж зүгтаагаад байгаа ч юм шиг тийм. Тойрчгүйгээр гар марын юусэн барихгүй байгаа шүү дээ. Тэгээд бид ирж байгаа хүрээд ирсэн аль хэдийн бидэнтэй хамт байгаа хүмүүс нараа тэднийг бид нар яагаад хүлээж авч болохгүй гэж Бурхны хайраар. Христ итгэл дотор байгаа эдгээр эзнээс өгөгдсөн гайхамшигт эргчлөө Бурхны хайр нэгүсэл бидэнд эзний уужийн зуршлыг өгдөг. Би бинийг хүлээж авах талаар. Тэгээд бид хамтдаа итгэгч шинээр ирж байгаа энэ хүмүүсээ ч гэсэн бид нар хүлээж авах нь Бурхны хайраас ихтэй. Энэ эзний хайрын үйлчлэл юм а гэж ойлгох хүсэж байна. Амен. Тесалоникч болгон бол Паулаас ч тэр бусад таригдсан сүм чуулгануудаас ч тэр маш гайхамшигтай талархлыг маш гайхамшигтай гэрчлэлийг хүлээн авсан тийм чуулган байсан. Тэр үед нэгдүгээр бүлгээс эхлээд бид харах юм бол Паул ингэж хэлсэн. Бидний Бурхан бөгөөд эцгийн өмнө та нарын итгэлийн үйл хайрын хөдлөмөр хийгээд эзэн Иесус Христ дэх найдварын чинь тууштай бид байнга сандгаа гэж хэлсэн. Тесалоник чуулган бол бусад
таригдсан чуулгануудад бусад таригдсан хотынхонд бол маш гайхамшигтай үлгэр жишээ болж исэн юм чуулган байна. Юуг илүү голчилж байгаа вэ? Юун дээр илүү төвлөрч байгаа вэ гэж. Бурхны хайрын дээр тэр дотор энэ хайраас гарч байгаа үйлчлэл дээр илүү төвлөрсөн чуулган байна гэж олж харж байна. Үндэ бид нар бие биендээ нэг юм хан босгоол бид нар бие биендээ нэг юм хариуцлага ярих бол маш амархан байдаг. Миний хувьд өсвөр наснд надад байсан нэг маш том алдаа байдаг. Үйлчлэл доторх. Тэр маань юу вэ гэхээр бусдыг шүүх. Гүн ахлагч нар чи яагаад ингэж юус ань бие зориулах байгаа юм бэ? Тэгэд ам гасрээс байсаасрээс би байнг ярьдаг гэсэн. Ямар ч хариуцлахгүй маа юус. Би ингээд залуучдын цуглаа үйлчлэл хийх гэж махаа идэл яг ингээд төлөвлөө мөлөө гаргал цаас барайл ирэх юм. Та нарт юу бэ? Юу ч байхгүй. Ямар учиртай үйлчлэлийн иймлхий болиос ингээд дотроо бодоод байгаа шүү дээ гэж хэлж байгаа юм. Хэлсэн бол одоо хөөгцсөн байна. Гэтэл надад нэг юм тэг дэврүүн зам нэг юм бусдыг ингэж тэг дүгнсэн юм үзэл бодол айгүй их байдаг ус. Яагаад хүмүүс юм болоо? Ахлагч мөн яагаад бүтэн сойдод цуглаад авахтарч ирээд байгаа юм бэ? Яаж ахлагч гэж хэлэх вэ энэ хүнийг гэх юм уу те? Тэгээд амар их химиг шүүж, амар их хим ингээл хараад юм хэвээр бүтэхгүй болохгүй. Тэгээд тэр зөвхөн миний бодож исэн зүйл юу вэ гэхээр яагаад манай цуглаа ингээл нэг тэгээ нэг 4-5 хүнийг ингээл цалинжуулаад ажил хийлгээл ингээл цуглаа өсөж болохгүй юм гэж амарх штеп. Бусад цуглаанууд тэгээл гэж штеп. Айгүй олон пасторуудтай, айгүй олон ахлагч нартай бүгдэнд цалин өгөөл амьдралыг авч яваад ингээл болоо л штеп. Манай цуглаа яагаад тэгж болохгүй юм бэ? Хажуу ойлгосон л да яагаад болохгүй гэдэг. Тэгээд явж исэн олон чуулганууд одоо тэгэхээр болцсон байгааг харсан. Тэгээ явж исэн олон чуулганууд өнөөдөр ямар чуулганы одоо тэ дүрмээр ямар чуулганы тактикаар явж байна гэхээр эвэлүр чуулганы тактикаар явж байна. Сайхан би нэг чуулганыг сонссон. Ямар бүтэц зохион байгуулалттай ийм тийм үйлчлэлт юм бэ гэж. Ер нь манайх руу ингээд хараад одоо яг хараа явж байгаа хөх тэ. Урд нь яг миний нөгөө харж ирснааг явж ирсэн нөхдүүд одоо яг яах вэ? Яг манаа явж байгаа замаар явж байгааг би харсан. Хин нэгэнд мөнгө өгөөд тийм үү? Ажил хийх амархан. Гэхдээ сэтгэлийн болох хэцүү. Зөв. Яг сүнслэг үйлчлэл, эзний хайрын үйлчлэлийг гаргах маш хэцүү. Хин нэгэнд мөнгө өгчөөд за цуглааны заалыг цэвэрэл, энэ гитарыг хөвөл, тэр кабелүүдийг янз бүр хийж хийх амархан. Гэхдээ бид нар хизээч хайрын үйлчлэлийг яах вэ? Олж харах боломжгүй. Харин эвэл ур чуулган дотор байгаа энэ бүхэл бүтэц зохион байгуулалт яг үүнээс ихтэй юм аа гэж бид нар харж байна. Амен. Тэр эвэл ур чуулганы итгэгчид бид өнөөдөр нэг зүйлийг ойлгож байгаа хаа гэж бодож байна. Бид нар эзний хайр нэгүс дотор эрх чөлөөрөө дуудагдсан. Коринт номон дээр Коринт 10:23-аас 24 дээр тийм ээ. Ер нь л Паул хэлсэн байна. Надад бүх юм эрх чөлөөтэй. Би юу ч хийж болно. Боломжтой. Харин бүгд тустай биш гэж хэлсэн. Би юу ч хийж чадна өөрийнхөө хүслээр. Гэхдээ бүх зүйл босгон байгуулдаггүй маа гэж Паул хэлсэн. Бид нар эрх чөлөө дотор дуудагдсан. Эрх чөлөө дотор бид нар юуг суралцсан юм бэ гэхээр Бурхны хайрыг бид нар суралцдаг. Амен. Эрх чөлөө дотор бид нар эзний нэгүслийг олж чаддаг. Бусдыгаа шүүх, бусдыгаа гоочлохыг бид нар биш. Харин эзний хайрыг бид нар илүү их олж чаддаг гэж бид ойлгож байна. Энд ч Паул өөрийнхөө үйлчлэлийг ихийн сэтгэлтэй зөвлөж байгаа шүү дээ. Ихийн сэтгэлтэй зөвлөж байгаа. 2019 он одоо гахаа жил тийм. Гахаа жил дээр төрсөн хүүхдүүд одоо 13-т болсон, 12-т болсон. Гисэг хүүхд төрсөн шүү дээ. Тэгэхээр 2019 он хойшдоо эзний хаанчлал дотор эвэл ур чуулганыхан маань бид өөр хоорондоо өрөөл бусдад ихийн сэтгэлээр эзний хайраар үйлчлцгээе гэж та бүхнийг урамшуулж байна. Бурхан бидийг маш олон талбар дээр хэрэглэхийг хүсэж байдаг. Харамсалтай бид завгүй байдаг. Эзэн бидийг маш олон талбарт аль хэдийн илгээсэн байдаг. Харамсалтай бид түүнийг ажил гэж боддог.
эзэн бидэнд маш олон талант өгсөн. Тэгээ олон тэр аврагдах, тэр эзнэр сонгогдсон олон сүнснүүдийг эзэн бидэнд даатгсан байдаг. Харамсалтай бид нар өөр хоорондоо бие биенийгээ шатаачилсаар байдаг. Итгэж ахын дүүс нараа бидний хайрын үйлчлэл эзэн бурхныг харж байгаа бидний тэр хараа бурхнаар дуудагдсан нөхөд дуудлагатай хамтдаа зүй зохистой алхацгаая гэж бид та бүхэн уриалж байна. Би биенийгээ хүлээн авцгаая. Би биендээ үйлчлцгээе. Ах нь ах биш, баг нь баг биш. Яг л эзэн Иесуст байсан шиг өөрийгөө даруй болгож, өөрийгөө бусдаас дээгүүр гэж үзэлгүйгээр бусдыг өөрөөсөө илүү гэж хамтдаа харцгаая. Амен. Сайн мэдээг тунхаглаж бусдыг Христийн хайрлах хамтдаа хүлээн авцгаая. Хамтдаа суудлаасаа босъё.